Хөлөмжийн үзэгдэл. Хөлөмжийн үзэгдэл гэдэг нь дэлхийн агаар мандалд зарим хийнүүд хөлөмжийн хий дэлхийн гадаргуугаас ойж буцах нарны цацрагийг шингээж, агаар мандлын доод давхаргын дулааныг хадгалах үзэгдэл юм. Энэ үзэгдэл байгалийн жамаар оршдог ба дэлхий дээр амьдрал оршин огноход чухал нөлөө юм. Хөлөмжийн үзэгдлийн үндсэн механизм. Нарны цацраг дэлхийн гадаргууд хүрч дулаан үүсгэдэг. Дэлхийн гадаргуугаас дулааны цацраг буцаж ойдог. Хөлөмжийн хийнүүд энэхүү дулааны цацрагийг шингээж, агаар мандлыг дулаацуулдаг. Гол хөлөмжийн хийнүүд: нүүрсрөгчийн давхар эсэл, МЕАН, азоин эсэл, фор нэгдлүүд. Хүний үйл ажиллагаанаас үүдлээ дэлхийн дулаарлал нь эдгээр хийнүүдийн хэмжээ нэмэгдсэнээс болж хөлөмжийн үзэгдэл хий хүчээ болсноос үүдлээ юм. Үүний гол шалгаан нь үйлдвэрлэл, евэр, эрчим хүчний үйлдвэрлэлд ашиглаж буй нүүрс, газрын ос, байгалийн хийн шаал, ойн сүйрэл, мал аж ахуй, хөдөө аж ахуйн үйл ажиллагаа.